Дараа таамир минь сайн мэтхэн үү? Одоо жүйлийн ажлын фронт дээр одоо мэрийн жүтгэж явж байгаа. Та нартай сайн сайхныг хүсье. Би тэгээ та нартай одоо найдаж гоёх жил би энэ хийсэр байгаа маа. Би бол олон жил одоо аюулаа үжиж усаан төвж явсан. Хард бол одоо үдий болтлоо. Ямар ч хариулт олоогүй юм аа. Одоо тодорхой хийсэр юм аа. Тэгээд одоо энэ хийсэргийг дамжуулаад өгнө гэж найдаж байна та нартай. Би одоо энэ 9-р гарсууч юм аа. Одоо эр аймгийн Шилэнгэл аймгийн намын орооны шүүжи юм чам болоод Шилэнгэл аймгийн устрын хойлчдын төвчөнд шүүжи үгөө дондод чехлэв ичсэн аа. 9-ний өдөр хураажулжээ. Тэгээд би бол нэгэн бол монголоор одоо хоргий явчих юм монголоор бичээд тахад ундахгүй найдаад монгол ярьцуулж яагаад гитар орчуулгаад ангад явуулчихсан юм аа. Тэгвэл чагтлда байгаа та бүх хөргий явчий та нар тамсдаг жарлия хэлсэргий жарлия та нартаа жаалдия та нар надад тавсан хасалт амтлаг болно гэж гойж байна. Юуниорын таны ажил үйлсээ өндөр амжилттай баян хөвтийн өрүүл чаргийг хүсье. Дараа нь буян танилцуулъя. Би бүгд одоо Өвөр Монголын Шилэнгол аймгийн жүүлэмчин шууны дуутар болгосны найрамдлах цагаар нотгтэй ард ган бөхөө гэдэг тарана таны жаваж манай олон жил хийсдэж явсан онч том жирууд хэрхэн томлж алсан хэргийг жирууд хийсэр шийдвэрсэн хэргийн хийсхийг чагаатаж хамаатай хүмүүсийн хуулийг хүнд ночтойж өрсөн хуул хэрэгжүүлэгч хуулийн ажилтныг шийдэх нь хор амсагч бидэнд чохох төрийн төлөвөр олгож мөнч бидэнд буруу хүлээлгэх хэрэгтэй. Хөргийн өнгөрөлт нь болоод манай аавыг өднөр болгосны бүлгэмлэх цаана гэрэл гэсэн хүн хань харуулгаар аман гэрэл тогтож одоо 9 сарын 2009 оны 5 сарын 25-ны өдөр аваачээ. Гэрэлийн уулга нь болоод хань харуулгах газар уулгаа гэрэлт аавтай хамт сууж хоол унд юм бэлтгэж өгнө. Малыг уушилдруулахад хасарна. Гэрэлтийн өдрийн орчимд одоо эрх тар суудаг лойрчин цогтоо гэж үгэ. Аавд намхан нор берж өгнө унах боيو одоо гэрэлтийн материал унсанч болно гэж тогтжээ. Хөрг 6 сарын 22-нд гарва. Гэтэлээд хөрг гарахад гэрэлт аавыг гахчаар хоол амтгай унаагүй явган орхоод гэрийн хүмүүс бидэнд ч та мэдэгцсэнгүй. Ошон тулд жайлны явж 3 дөрв хонсон байж. Учир нь гэрэлт отортон суул явал одоо хажуугийн гэрэлт хажуугийн одоо гэрэлт хажуугийн найтамад одоо үргэлж ирч хоол яйлгаад цуулахгүй иймээс одоо гэрэлт тэнд мэдгүй юм яа гэдэг одоо мөхөж байгаа ч аюултай болсон талбад өөртөө сүмд ялж яваад одоо ингээд миний аавыг яг өрөөс хөлмөө хийчихсэн үний аваач одоо хуур баяр гэр өрөөл төлөв явчих гисэн байна. Энэ бол одоо хийсэргийн нөгөө одоо чалгаа би дугаарлаад жарж өгье та нартай. Та нар минь илүүхэн дамжуулаад өгнө гэж хүсэж байна. Тэр хоёрт нь л нэлмдийн аавын алхад аасан хэрэг задлага уу тоорх мэт байна. Толгой дор нь аягаар жохох очсныгийн гоож болон жохож одоо ховцыг нь бүхний тайруулна да шалтан нан жохож одоо газар дээр гооцсон жосыг нь одоо өөрийн ховцыг нь өөрөөр нь тайлуулж одоо ховсоор нь зүлгүүлж одоо үстэн дээр толгой нүрийг нь өвдөглөн жохож одоо гадна ачаараа нь тоосоор жохох толгойгоор нь одоо тархаар нь холон удаа усжээжүүлэх хэрэг аргаар манраан сөрөөж одоо гөрөөс гадна олон удаа шидэж гадагш галын гохоор бүйг нь олон шитаас нь одоо зэрэг
жилшүүр дараагаар тамал засны нэгэнтэг өрсөлжээ. Гуравт нь бол урдамтын тамал залхад авсан адилгаа нь бол доорх мэт байна. Ярсны сайхан гатуу ус хийтэй бол ард толгой сантиг дээр нь олон удаа жохож нүүр нүд дээр нь шаар нудрах галын гохо ор бүйг нь шитах нүрийг нь алгадах зэрэг аргаар тамалсныг бол нэгтэй гэрчилжээ. Дөрөвдүүл одоо Мий Баатар бол одоо хоёр толгоцсон учраас Мий Баатар бол нэгэмтийн алгадлага доор бол одоо аавын өсөг аавж өвчлээд чээр тогоо жижиг чээр тогоо шидэжээ. Одоо нэгэлгүүр бол чулуудтай гэсэн үг. Чулуудад бол энэ чээр тогоо нь бол онсонгүй толгой дээр нь гарчээ. Одоо энэ бол одоо нэдмэд Мий Баатар бол нэдмэдтийн алгадлага доор одоо одоо нэдмэд Мий Баатар гэж ус нуулын гол болоод жохоод энэ өнөөний хөөж явуул гэж миний аавын хөөж явуул гэж жохоод болох юм аа одоо ингээд нэг чээр тогоо чулуудсан учир байна гэж хэлжээ өөрөө мөн. Одоо гэтэл бол одоо хамаг сүлд нь бол одоо гэтэл бол одоо эдгээр хойд хэрэгжүүлэгчид бол Мий Баатар том тогоогоор толгой дээр нь олон удаа жохваа. Иймээс Мий Баатар гол хөрсөнд байж хугацааг ярнаа. Нэдмэд өрдөмтгийг одоо тос ур 5 жил харинаа гэж одоо хорлогдчихын тэнэ хойд эснээд дурдсан 40-ын том зүргийн дулгүйг өгүүлсэнгүй зөвхөн оршуулгын сэтгэлийг өгүүлгээр таславаа. Ийм өөр бол одоо манасын одоо өрүүгийн хэргийн талаар бол цогцолтой чанга. Өрүүгийн хэргийн бол зөвхөн туг болчаа шийдвэрсэн дараа сая өрүүгийн хэргийг дагалсан иргэний төлөврийг ялчид зөвлөлчиж болно гэж хэлсэн. Нэг хэсний бол одоо манасын санал явуул яхан явсангүй эднүүс бол одоо дураараа илчээ. Боромпол шаасан дээр нэг одоо манай хойд хэрэгжүүлсэн хүмүүс улсын хэлж ирсэн нэг бол одоо доорх мэт байна. Зүүд юмтай татгаар юм болж байна. Ялт одоо манай аавын үүрийг жаруу төхөлдөврийн одоо чалгаан одоо хадгалах машин ажиллахаа утсын царган одоо илжирэжээ. Тэр бас үүр бүхийг жадлсан томдгөл зэргийн хамаатай гэрчийг одоо бидэнд өгдөг байх гэж ноон талжээ. Биднийг одоо хүрийг оршуул тэгээд байцаагаар барцсан. Нэдмэд арсан юм чинь нэдмэд хол гэх хэрэгтэй ч таавч л хольжээ. Санаа амар бай. Бид тус эргэл алтайх болчоор шийдвэрлэнэ гэж хэлээд хүүрийн оршуулгажээ. Оршуулгад бараад бол одоо утсаанд дасахгүй. Уурчихгүй одоо авар муулжээ. Ингээд л бидний мэхэлжээ. Одоо хоёрд нь бол бүхөө шүүгчээ. Одоо шүүлтэд биднийг бол одоо олон хүн оролцохгүй гэж хэлжээ. Бид тус эргийн хуулийн адилтын хөтөлбөр л одоо ерөөсөө байгаагийн гадарлаад шүүлтийн бүх явцад одоо дүр шингээлт хийлгэнэ. Дууны шингээлт хийлгэнэ гэж одоо шаардтай. Тэр одоо тэд нар бол болдоггүй гэж одоо өөний улсаас зөвшөөрөхгүй гэж хэлжээ. Тэгэд миний одоо шүүлтэд оролцох үйлээ миний гарц зүйс одоо болоод авчээ. Болоод авчих нь учир шалтгаан нь бол одоо дүр шингэлт юм уу, дууны шингэлт хийж гээсэн юм гинэ. За шүүлтүүд одоо бид нар одоо ялтнаас үг асуулгасангүй. Одоо үг асуусан ч одоо ялтууд бол бидний үгийн хариулсангүй. Хойдөг үнтэй алдсан гэж хэлж байна. Тэгэхээр бол гурван ялтны үл зэрэгчүүлэн жогсоод бүхэн шүүгчд ялттай холжид төгсөн. Хойдөг үгийн яраад одоо шүүлтээ устжээ. Шүүлтийн төмтгөлөөд хотлаж жохоо нь бичиж өөртөөлн бичиж одоо бидний ярьсан үнэн бат үгийн төмтгөл оруулсангүй яагаад одоо бидний одоо гарын үсгэн жураа энэ төмтгөлийн үжих үсний хэрэг байхгүй бид одоо хоол идэхээр явна гэж нэ яарч байна гэж одоо бидний одоо ээлгэн сүрдүүлжээ. Ингээд бол би одоо чухам одоо яасан чи гарын үсгэн журахгүй гэдэг одоо нэгэ үтхий гэдэг одоо сүүл томбол гарын үсгэн журсангүй шүүлтийн төмтгөлийн нэрээ хань живчээд часч болно гэсэн одоо нэрийн тогтоол байх юм чи та. Ингэж ураад тэгээд одоо удаа л явдаж одоо хийс таслалтын бичгэн болгочээ. Хийс таслалтын бичгэл одоо Мий Баатарыг хилцүүлээд одоо хоёрын гол хэрэгтний маш өнгөнөр шийтгэснээр байхгүй одоо манай аавыг одоо сүн дондын нэр чагд одоо Мий Баатарын хөрвөө эрх оваа гэж одоо оргоо гаж аваа босгочээ.
эрх юус байхгүй. Манай аав өөрөө эрх илтгэж чаддаггүй. Эхнээ илтгэж үгүй. Та аавыгаа гэртэн алсан уу? Одоо эсвэл миватрийн далаад өөрийн шилжүүлсэн үү гэдгийг үзтээ өдий бүр гэрчлээ дээ. Бидний хасарч та бидний хэр чаглуулсан одоо хойлоод ингэж нэг чихвэ. Бидний тэр одоо гол хэрэгтний хасарч одоо хөргий буруутуулж гэрч баримтын устгахад өөрчлөлт жоход нууд талталж байгаа юм байхаас шүү дээ. Бидэнд гэрч юм чаглуулсан нэг чихвэ. Тэгвэл энэ чэр тагоогийн одоо төмөр тагоог бичээд одоо чолоодод яг шидсэний одоо олон удаа жохваа гэж бичсэн нь бол одоо нэгэнт ёстэ миватри бол одоо илэр гүжирлэн хэлцүүлж байна гэсэн юм л одоо ямар үнэтэй юм бэлэж болно аа. Тэгвэл миватри ялган сүрдүүлж одоо ялтад болно. Хуулийн ажилт нь өчиг нэвтэрснээ нэвтэрнэ сүлгүүлж гэсэн юм л аа дөрөх байдлаар зарсан мэтэж болно аа. Энэ бол одоо зөвхөн одоо нэг хэсэг нэ одоо би бол 5 жил төмжиж явсан юм чинь та энэ хооронд хуулийн хүмүүстэй байгаан зөрчил гарчээ. Одоо би бол уучраа шийдвэрлэх санаа тий. Тэгээд бол одоо хориглохгүй шахуу санаатай. Тэгээд би бас яхан одоо наашин цаашаа надаа баахан илүү үжиж явжээ. Баахан одоо намайг бол дарамж дормжилжээ. Харааж ирөхс учраа харин байна гэх юм. Комдтай байна. Эхлээд тухай часын энэ төрлийг юу яа? Та жигээр 4 дугаар часын ярьж үү яа. Миний аав юм хлаачаад одоо аюултай орчинд тарим нь өөртөө жийл яваад 20 гаргасан гэрэл болно. Одоо аав юу хүмөр байхдаа даавал хийлгсэнгүй. Жирэл үхүүлсэн гэрэлтэй асуултыг одоо жаалцсан зэрэг жаргыг бол одоо 4 удаа шүүж 4 удаа засалтаа гаргаж байна. Тасалтын үр дүмнүүд одоо гөрөлт соёлтой ямар шаардлагагүй. Хорлогдчихын гэн одоо жаргын сэтгэл 8000 төгрөгийг одоо гөрөлт соёлтой гөрөлтэй гэж тасалцаад 2 жил илүү болж байна. Одоо юу бичиж яаж тасалсан ч одоо шүүгчийн дараа тэгэд хөргийг одоо яаж тасалсан ч одоо ямар хэлсээр тасалсан ч одоо хариуцлага өвдөн үүргэлдэггүй. Мөртөө одоо үүргэлж яхгүй. Хор амсагчдыг одоо гачхын тарилд хүрж байна. Тэд одоо харилцан сүлгүүлтэн хил тасралтыг одоо гаргаж байгаа нь одоо үнийн эсвэл төлөө томч ягаад менежергийн мохоохын төлөөч таа. Одоо тэдний өнөх санаа муу санаа бол одоо биелэлдэхгүй юм аа. Би бол одоо яасан тийм амархан боочгүй юм аа. Зэрэг шинтрахгүй юм аа гэж. Тэгвэл энэ гүйлтний татгалын маглах давтааны гаргасан гэрч бүхнөөрөө бол хуурмга. Дараа хүрийг бидний мөхөн ошлохсны дараа нөхөлн жохооч хөргийг гажууд болсон хуурмг гэрч болно. Хөргийн тухайн талбарын гэрэл зургаас босч нь одоо бүр хотл гэрч. Дараа жоос мөнгөтэй гол хөргийг өмгөлн жоос мөнгөгүй дараа горыг нь одоо гүйтгсэн гэрч болно. Яагаад гол хөрөгт нь надмад болно өдөрт хоёрыг чинэмэд нь өмгөлж яах вэ гэвэл одоо тэр надмад гэсэнүүд одоо гатааны нутагт одоо уурхай гараад уусаас өгсөн төлөөр одоо миний баглах харвал 6-7 жилийн төмөнд төргийг одоо шимжсэн үгүйсгэсэнтэй одоо холбоотой гэж үздэж байна. Дахиад л бол одоо надмад уулаасан бол өдөр болгосны толомсон салбар болно одоо жүүж өмчнээ татгаад юм болгох тавч байна. Кэсгэлттэй бол одоо ерсийн харьцаатай байж эдмэд одоо үргэлж ээ сахалтын хүн ардыг одоо жохон айлган сүрдүүлж яадаг юмдаг. Гэвч одоо түүнийг одоо хамаарна шийдэгдэггүй. Иймээс одоо тэр одоо дор таваараа надаа яадаг. Миватрийг хийслүүлснэ одоо шилтгаан одоо шилтгаан нь бол одоо тэр хуулийн татад өгөө ата мөнгө байхгүй. Соёлын хэрэгмжээ бол одоо баг суулын 2 оноо. Одоо төрөлхий бол одоо нэлээд бий тулах шиг садан төрөлх гэж одоо байхгүй. Одоо төвний өмгөх хүн үгүй. Иймээс бол одоо төвнийг бол одоо өдий бүртэл садантай нь уулж болохгүй. Уулж уусан ч гэсэн хажууд нь чагдаа зогсоод одоо гүлийж ялгаагаад уу ярахгүй. Атагэнд дээр гатарч ийна гэж сонсчээ би.